사인 2 3 гэм харааны чицрэг нураас дөрөлтс. Тэгээ оролт гэдэг нэг юмхтэй чицрэг нураагаас ууж ин л дээ. За чи хаанаас ирсэн юу гэдэг гэсэн би Баянголд байжгаад Бухмалаа алдаад хар орон сангийн ачхуд хувьсайд компанид ажилд ороод 3 дахь жилдээ ингээм жимсчин болчих явж байна. Ядаж энэ жимсний мод цоднд өгөх юм а гэж. Нөхөр бол тогтмол орлоготой болсон. Тэгээд ийм маягаар бол бид ямаачингуудыг ажилмаар хангах бодлого боловсруулах хэрэгтэй. Хар орон хувьцаат компани цэцрэн тажиглалтай 3 жил болж байгаа. 200 хүн байнгын ажилтаа болгоцсон байж байгаа. Өвөл жим сурахгүй шүү дээ. Гэтэл өвөл бас цалингийн өгж идэх хүнээ алдчихгүй тул альтернативуудыг бодож олох хэрэгтэй. Энэ бол үнэхээр одоо зөвхөн ямааны биш бос салбарч гэсэн. А чицрын мод буцаагаад экологт эргээр нөлөөлж байгаа. Нөгөө цөлжилтэй саруулдаг бүх юм чинь тэнд байж байгаа. За баярлалаа. Үйлс баримттай холбоотойгоор зүгээр бас сүүлийн үед хөвлөлөөр шуугиан дэгдээд байгаа нөхцөлийг зүгээр асууя. Та бас энэ талаар мэдээлэл өгсөн байсан. Энэ бол одоо Улсын аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга Лондонд баригдаад шүүхтэй ингээ байж байгаа. Тэгэхээр энэ бол улсын устай холбоотой асуудал байна гэж та бол өмнө мэдээдсэн байсан. Энэ талаар тодруулах хэрэггүй. Тий, 2003 онд Экот гэдэг Монгол улсын иргэний хэрэгц сэжиглэн Европ соёл усаар баривчж ирсэн байна. Хууль усаар гэдгийг учрна. Хэрвээ тийм байгаа бол Монголын шүүх тогтоол гарах хэрэгтэй, прокурорын зөвшөөрлөх хэрэгтэй. Албан ёсоор Герман, Францын уучлалт хандаж, албан ёсоор авчих хэрэгтэй байсан л та. Гэтэл энэ бүгд хийгдээгүй. Тухайн ерөнхийлөгч мэдээгүй байгаа үед шүүх прокурор мэдээгүй. Засгийн газрын хурлаар ороагүй. Ийм асуудлаар тахнуулын байгууллага дур мэдэж хууль зөрчсөн байна. За тэр хууль зөрчсөн асуудал бол нэг асуудал. Нөгөө нэг асуудал нь тагнуулын ажилтнуудынхаа нэрийг алдсан байна. Задлсан. Улсын нууц алдсан гэсэн. Улсын нууц. Яг нь бол аливаа улс орнд нууц гэж байдаг бол тагнуулын ажилтнуудын нэр нэлийн дээгүүр байдаг юм л. Хэрвээ нууцаа алдаад өөрийнхөө тагнуулыг гадаад улсад барьж өгөөд ах юм бол энэ салбарт ажиллах нь алдахгүй. Тийм учраас нууц үүдэг. Би байнгын орон даргаа хувь тэр нууцтай танилцах хэрэг байхгүй. Тэнтэй танилцахын тулд 3 гишүүнтэй тусгайн хэлтэ ороо явуулж. Тусгайн хэлтэ ороор тэр нэртэй бол санилцах хэрэг байхгүй. Дахиад тусгай зөвшөөрлөөр ордог. Тэгэхээр энэ бол нөгөө нууцын зэрэгцээтэй дотор миллион доллар машин нууц одоо машин нууцын дэдлийн нууц аа юм л та. Гэтэл энэ нууц бол алдагдсан. Тэр ажиллагаа гардан гүцсэн 4 өдрийн нэр бол Европын албаны улсуудад ил болсон. Тийм учраас сая баримтлага явуулсан байна. Тийм учраас хилдээр нөгөө тэр үнийг орж ирэхэд барай гэдэг тушаал нь байж хана штэ. Тэгээд тэрнтэй холбоотойгоор шүүхурл явуулж байгаа. За Монгол улсын хувьд юуны төрүүн иргэн хурцаа нааш нь хурдаа авчих хэрэгтэй. Хоёрдугаарт миний хэлсэн хоёр асуудлаар байнгын орон ажлын эсвэл байгуулж учрын болох хэрэгтэй. Яагаад 2003 онд юм хууль зүйл хийгдв? Хин энэ нэрсийг задлаа. Тэр ажиллагаа гардан гүйцсэн улсууд бол цэрэг хүмүүс тушаалтай. Тушаалыг бол одоо хилцдэг. Гүйцүүлдэг. А тушаал эх орныхоо өгсөн тушаалыг гүйцэтгэхний төлөө тэр хүн хохирох эсгүй. Тийм учраас одоо улс төр дипломатын олон аргыг ашиглаж тэр хүнийг авчрах хэвээр. А дотооддоо бол бид хоёр юмд хариуцлага тооцох хэвээр. Нэгдүгээрт энэ хууль бус ажиллагаанд хариуцлага тооцох хэвээр. Хоёрдугаарт нууц алдагдсан хүмүүс хариуцлага тооцох хэвээр. Алдсан улсууд. Ийм үйл явц үргэлжлэх нэ. Үргэлжлэнэ. Тэгэхээр улс төрийн холбоотой, улс төрийн намуутай холбоотой янз янзын шугам бол энэ нэмар нэлээ эрчимтэй явж байгаа. Та энэ талаар мэдээлэл тавих. Би нэг зүйлийг тодруулж ясъя. Үүнхээр ардчилсан холбоо, ардчилсан хүчний холбоо бол төрийн бас байгууллага. Төрийн бас байгууллага гэж та мэддэгдээд байгаа. А гэтэл энэ бол намдхын байгууллага. Фракс гэж одоо ийм ойлголтоор бол яг тийм ойлголт төрүүлэхээр зохион байгуулалттай PR сүүлийн нэг сарын турш явлаа. Тэгэхээр ардчилсан хүчний холбоо ажиллаа хийж байгаа. Монголд байдаг 60,000 төрийн бас байгууллагын нэг л байгууллага. Ардчилсан үзэлтэй Монголоо хөгжүүлэх гэдэг зорилготой улсуудыг цуглуулдаг ийм л байгууллага. Бид ямар нэгэн намын хөш. Бид ямар нэгэн одоо улс төрийн зорилго тавиагүй. Бидэнд арчил гэдэг үнэтэй зүйл байна. Бид энийг ийм үзэлтэй улсуудын цуглуулга болж улс орны хөгжил тэдний дуу хоолойг төлөх оролцоо гэдэг ийм л даруйхан зорилготой байгууллага. Гэтэл энийг буруугаар харагдуулах гэсэн зохион байгуулалт юм байж байгаа. Тийм бол байхгүй. Бид хийдэг ажлаа хийж байгаа. Тэр сонир хэвлэл одоо хүмүүсийн бичих бол бидэнд одоо туулийн сонир бишээ. Зүгээр бид өрөндөө засвал ялгаад явуулж байгаа. Тэгэхээр энийг нөгөө талаас нь ганцхан жишээ хэлэхэд энэ арчлын намтай цуг
чуулган хийгээд ингээд намыг хаглах гэдэг нь шаардаад байгаа. Манай чуулган дээр жиг хүмүүсийн 50-аас илүү нарцсан намын гишүүд биш байгаа. Яагаад биш байгаа гэхээр төрийн албаны хууль гарсан арчсан намын гишүүн байсан хуучин тийм улсууд төрийн албаа авч болоод нам руугаа ирэх эрхээ асуулцсан. Тэр улсууд нэгдүгээр ярьж, хоёрдугаар арчсан үйлдэлтэй мөртлөө арчсан намд орчихыг гэж бодохгүй байгаа. Ялангуяа залуу их их ирж байгаа. Тэгэхээр бидний гишүүнчид бол арчсан намтай давхцал бол бага. Мэдээж арчсан намын гишүүд илүү яах вэ? Тийм учраас тэр хардлт бол одоо үндэсгүй мал гэж хэлэх гээд. Тэгэхээр энэ нэг зүгээр юутай холбож илүү тайлбарлаад байна гэхээр засгийн газартай холбоо тайлбарлаад байна л да. Хамтарсан засгийн газрыг бол шүүмжилдэх хэсэг нь арчсан хүчний холбоонд байж байгаа. Арчсан эмчлэгийн засгийн газрыг одоо хүлэн зөвшөөрж байгаа хэсэг нь болохоор арчсан намын нөгөө фракц байгаа учраас энэ хоёр бол хоорондоо таардаг юм аа. Тийм учраас хамтарсан засгийн газар шүүмжилдэг энх бат оюун гэж зөндөө хүн байна шүү дээ. Тэр бас байхгүй л байгаа шүү дээ. Тэгэхээр манай байгууллага бол мэдээж хамтарсан засгийн шүүмжилдэх байгаа гол утга учир нь бол арчлалыг устгаж байгаа учраас хамтарсан засгийн шүүмжилж байгаа. Тэрнээс хамтарсан засаг муу юм хэлээ гэдэг юм уу? Эсвэл энэнгүүгээр болохгүй байх гэдэг юм уу? Энэ хоёр туулийн аль алиг нь ярихгүй байгаа. Олох цөөх хоёр, сонгуулиар ялсан ялагдсан хоёр нийлээд засгийн газар байгуулчихаар сонгууль явуулах нь утга алчиж байгаа. Одоо хамтарсан намын зарим нөхдүүд 12 он танах ялах нэ. Манайга аваад одоо хамтарсан засаг байгуулдаг юм биз дээ гэж байна. Би тэр тийм байхгүй ээ. Үндсэн хууль нь 39-с дээр судалтай нам засгийн газар дангаараа байгуулж хариуцлага дангаараа хүлээдэг тогтолцоотой. Өнөөдрийн энэ стандарт бус зөвлөлөд байгаа засаг бол хууль өссөн газар, үндсэн хууль зөрчсөн. Бид бол тэгж их өхөөрдөж нэрлэх байгаа шүү дээ. Тийм учраас 10-ын алдаагаа Монгол улс бол засах ёстой л гэж хэлж байгаа. А тэгж хэлж байгаа хүмүүсийн олонх нь арчсан хүчний албадтай байгаа учраас тийм ойлголт гарч магадгүй. Ерөөсөө арчлын үндсийн үндсэл сонгуул юм байна. Чөлөөт арчсан сонгуул. Сонгуулаар намууд мөрөөр төр оролдуулдаг. Тэр дурандаас сонгогчд аль улсын хүчнэр намаар дөрөв дараагийн дөрөв жилдээ өдөртуулах үг гэдэг шийдэж байгаа шүү. Улс төрийн соёл бол одоо өнөөдөр мөлий өндөр төвшөнд очих хэрэгтэй. Ягаад гэвэл таны хэлж байгаа зохион байгуулалтаа PR явуулах ч юм уу ийм үйл ажиллагаа бол баг нийгэм талхтаа болоод удаж ийн гэж зарим хүмүүс яриад байгаа юм л. Тэгэхээр одоо үнэхээр арчсан намын дотор байгаа энэ арчсан хүчний холбоо бол хамтарсан засгийн газар татаж унгаачаад дараа нь хувьсгалт намтай нийлээд өөрөө засгийн газар орох гэж байгаа юм шиг үүлийг. Ягаад гэвэл арчсан хүчний холбооны хурал 3 сарын 10-нд болсон. Тэрүүгээрээ бид үндсэн үйл зөрчигдөж байгаа тухай ярьсан. Орын нийслэх тухай хэн ч юу ч бодоогүй байгаа. Тийм бодол санаа байхгүй гэдэг одоо бас хариуцлагатаар хэлье. Тэр бол ахаа зарчмаа зөрчих учраас би зарчмаа өрье. Ягд бол 12 сонгуул бас нэг юм бант шиг юм болох гээд шүү дээ. Тэгвэл сонгуулд ялж яах юм гэдэг асуудал. Хэрвээ сонгуулд ялахгүй юм бол тэгвэл сонгуулд явуулах хэрэг байна уу гэдэг юм руу явчих гээд шүү дээ. Тэгэхээр би бол тийм юм руу явж болохгүй байхаа. Энэ аюулгүй байдлын үзэл баримт дотор Монгол улсын аюулгүй байдлыг хангах баталгаа нь бол хүний эрх эрх чөлөө хууль дээдлэх зарчим парламентийн засаглалд тулгуурласан арчилсан төрийн тогтолцоо гэж хэлсэн байна. Бид арчилсан парламенттай байхгүй бол манай аюулгүй байдлын баталгаа алдагдана гэж улсын хурлын 76 гишүүн коновчод нь шүү дээ. Нэгэнт ийм шийдвэр байгаа бол одоо шийдвэрээ бариад арчлаа улам төгөлдөржүүлэх хэрэгтэй шүү дээ. Нэг зүйлийг зөвхөн ташрам тодруулахад энэ аюулгүй байдлын үйлс баримтлал бол Монголын төрийг парламент засагтай байна гэдэг нь баталгааж үйлчлээ тийм үү? Үндсэн хуулинд заасан юм аа давхар ахиж бичиж өгч байгаа. Яагаад гэвэл сүүлийн үед ер нь парламент гэж юм хэрэгтэй юм. Байнгын хоорондоо хэрүүлж яах юм. Ерөнхийлөгч гэдэг нэг ухаантай үнэтэй олчвол яасын гэдэг яриа газар аваад байгаа учраас энэ өгүүлбэрийг бол хийж өгсөн. Тэгэхээр энэ үйлс баримтлалын өгүүлбэр болгон бол үнэтэй байгаа. Тэр арчсан парламент гэж аяллаа шүү дээ. Парламентийн засаг яг ингэж байгаа. Парламентийн засаглалд суурилсан арчсан төрийн тогтолцоо. Арчсан төрийн тогтолцоо. Тэр арчсан гэдэг үгийг та бол одоо том утгаар нэрлэх гэдэг шүү дээ. Жинхэнэ утгаар нэрлэх байх уу? Хэлбэрийн төдий арчил бол хойц олонх суртлээ шүү дээ. Тэнд сонгууль явагдав. Даанч нэг л хүн байнг сонгогддог ийм сонгуультай шүү. Гэтэл бид энэ тогтолцооноос өнөөдрийн тогтолцоо руугаа 20 жилийн өмнө шилжилтээ энэ жил 20 жилийн хойг дэмжилж байгаа. Одоо буцаагаад эх орноо хөгжүүлэх одоо сайн үйлсийн төлөө бүгдээр арчлаа устгаад нэг нам нэг том намтай хажуугаар нэг их даган басч идэг 3 4 жижиг намтай болъё гэдэг юмыг бол ил юу далд биш ил ярддаг болчиход шүү дээ. Тэгээ би энтэй санал нэгдэв арчил байна гэд үндсэн хуулинд бичсэн. Хэлгүй байдлын үйлс өнөлтөд бичсэн бол тэрийгээ яг л номоор нь хэрэгжүүлцгээ бүгдээрээ.
За ингээд намрын чуулга өчтөр хэллээ. Тэгэхээр энэ чуулганаас бас нэг зүйлийг хүсэж үлээж байгаа зүгээр яг та одоо ямар чухал чухал хуулиудыг хилцэж юу их тухайн товч мэдээлэл өгөх юм бэ? Мэдээж төсөв эцэгээр хилцэгдэн. Тэгэхээр төсөв хилцэхэд бол аюулгүй байдлын үүсгэлтэй холбоотойгоор их олон юмд приоритет өөрчлөгдөх байна. Жишээ нь сүлжилтэнд илүү мөнгө тавих. Одоо юу ч үйлдэг тийм ингээд мэдээлэл аюулгүй байдал гэх мэт. Хамгийн түрүүнд дуусгаж авах зүйл бол сонгуулийн үйл байгаа. Тэгэхээр сонгуул 12 онд нэг өдөр явагдана. Багийн засаг даргаас улсын хурлаа. Орон нутгийн болон хурлын сонгуул. Хурлын сонгуул нэг өдөр явагдана. Тэгэхээр энэ олон хуулиудыг бид нар баталл дуусгахгүй бол сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулах хэцээ хугацаа 2011 оны 6 сарын 29 ч юм уу дуусах гэдэг. Дараагийн сонгуулийг жилийн дараа болно гэж үзэхээр. Тэгэхээр энэ чуулган бол одоо хариуцлах зарчмаа энэ үгээр бол дуусгана. Мэдээж одоо бусад зүйлүүд үүд ярина. Гол нь бид нар сонгуул болон төсөв дээр гол анхаарлаа хандуулах гэж байна. За баярлалаа ингээд манай хөтөлбөрт оролцож тайлбар өгсөн танд баярлалаа.